Сакамотогийн өдрүүдийн эхний бүлгийн парт 2-оор иргэн ирлээ гэж. Хөөхөн удаан хүлээлгээд бас амжлаа шүү те. Ингээд эхэлцгээе. Парт 2 дээр маш их цус нүж хүчирхийлэл гарах учраас дүрснээс илүүтэй зураг хийх орох байх шүү манайхан. Мэдээж Сакамото ах маань домогт алуурчин байсан. Нэг бүсгүй ухаанаа алттал дурлаад ажилласаа гарч тэтгэвртэй гарсан гэхэд болно. Гэтэл түүнийг алсан хүнд нэг тэрбум йен амлсан Сларк гайхал гарч ирсэн. Олон чуулгаачуудтай парт нэг дээр үзэлцсэн дээ. Сларийнхэн шоронгоос орхисон 4 гадаадын алуурчдыг хөлсөлж Сакамото болон тэдний нүхтийг алуулах захиалга өгсөн гэдгийг бас мэдж байгаа. Ингээд үйл явдал руу орцгоё. За нэг залуу алуурчин дампаас айгаад зогтож байна. Дамп харин ичаоста яасын анагаас айс юм уу битгий айлтаа игдүүтэй гэдгэн гэж байгаад өөрөөсөө өргөс шиг зэвсэг гаргаж ирээд нэвт сүлбэд алчж байгаа. Цаашаа явахдаа хүмүүсийн айсан царайг харахаараа тисэхгүй сэтгэл хөдлөөд алчих юмч гэж ах шиг. Апат ч муу ялгаагүй сайхан найрсагхан харьцаж байгаад нэг гарыг дуусгаж байна. Минималист бол хүмүүсийг бөмбөгнөөс жижигхэн болтол бицэж алсаар тэгсэн ирнэл сэтгэл нь ханахгүй. Хоорондоо алуурчдын бүлгэм групп чаттай тэрэн дээрээ слараас өгсөн алах хэвээр хүмүүсийн чагсаалтаа ингэж тэгж алсан гэд чатлаастай. Сав бас нэг хүүхэнтэй зугаацж байна. Нөгөө талд харин Вутан, Лук, Сакамото даатгаад сларын талаар судлахаар болж байгаа юм байна. Ингээд манай гурав нөгөө кино үзүүлж мэдээлэл авдаг газар руу очиж чинь алуурчдын талаар зарим нэг юм олох санаатай кино үзэж байгаа юм байна. Ордерийнхэн мэдээж нөгөө 4 гадаад алуурчдыг авах даалгавар авсан байгаа штэ. Ордерийн бас нэгэн хүчтэй алуурчин болох энэ парт дээр шинээр гарч ирсэн Такамура зүгээр ялаа нисгэд унтжахт нь садаа болсон гэд цавчих гэсэн биш машиныхаа тал хэсгийг нь сэлмээрээ цавчих жишээний тийм л амир гэсэн үг заяа. Манай гурийн мэдээлэл авах гэж дээ хөрхий Сакамото маань нам унтж чинь дуусчаал нөгөө хөөхөн шувуутай Хэскүтэй хамт сумнаас болтох бэлтгэл хийж байхад Нагумо шиний дүр товирцсан ирнэ. Сакамото мэдээж энийг нь мэдлгүй яах вэ? Тэгээд хөөй Сакамото ойрын үед алуурчдын талаар судлаад байгаа сурагтай. Нэг муу ядарсан дэлгүүрийн худалдагч судлаад юу олж толоох вэ? Биднээс угаасаа наад ажлыг чи авцсан байгаа. Тэглээч чи би төвшнийх би эс төвшнийх гэж тодорхойлогдсон байлээ. Баа амжилт гэж авдээ. Энэ үеэр шин лүүг хоёр маань явахтээ хэрэлддгээрээ хэрэлдээд амтны дэлгүүрийнх нь ханыг янзлах зүйл авах гэсэн биш. Хоёулаа жижигхэн амттыг өгөөрдөд ээж идэл яасан гэж тэнд байсан бүх нохоо муурнууд гинтэл амар орилдож хуцаад нэг эвгүй гарыг харсан байгаа аахгүй юу? Тэр нь мэдээж сав худлаа инээж яснаа л би бол халагдсан цэрэг. Яг уу мэдээж өнөөдөр энд Будукигийн гэр бүл болон найзуудыг нь алах гэж ирсэн гэд цүнхээ авахж агаад нэг юм гаргаж ирснээ шууд шинийг цохиод шин хариу үйлдэл хийгээд бултахад лүүг С төвшний шинийг Д төвшин гэхийг нь хараад юу вэ? Лүүчин зүгээр л аригч авгаа штэ гэж мэгээд үхэгчиж юм хэрэлдэх те. Ингээд манай хоёр руу сав бол эцэж цуцхгүй дайран зодолтон хариу үйлдэл хийн яах аргагүй л хүчтэй агаад тэгээ сүулдэ галд өртөнгөөл алтна шинийг лүү хамгаалж агаад өөрөө нилээн хүнд бэртнэ. Шин савын бодлыг унших гэсэн ч зүгээр л бүгдийг нь ална гэх бодлоод хөвөрсөөр энэ л үж шиний тархинд улаан айс нь бас нэгэн өөр хэстэй нийлж холилдож дахин сэрхэхэд тийм ээ. Шин өөрийнхөө шин чадварыг гаргаж ирсэн. Тэр нь мэдээж ирээдүг харж чадах буюу тухайн хүнийхээ ирээдүйд хийх байгаа үйл хөдлөлийг нь урьдчилан аль хэдийн мэдчихсэн байх. Гайхалтай савыг дарааид л цохихдоо чиний ачаар яшигтай бодлуудаас чинь цогтох гэж байгаад илүү гүнд нь орж шин чадвараа нээж чадлаа гэдлээ. Галгал сав бүр яаж ч хөдөлсөн шин болтож хариу үйлдэлийг нь үнэхээр сурамгаа өгнө. Гэхдээ энэ ирээдүг харах чадвар нь шин чадвар учраас маш их энерги шаарддаг болохоор сүүлийн дайралт дээр хүчгүй болж яг алуулах гэж байхад тийм ээ. Манай лүү өстө дарвайдл нь мангастад гараад ирлээ шүү. Тэгэл миний гэр бүлд гар хүрэх гэлсэн хямбгайч алах болно гэж хэлж байгаа дүр төрх мөрх өмнөхөөсөө бүр шал өөр. Сав бүр шок чи яцын зүгээр үү гэсэн чин лүү маань бүр итгэл спирт уучжээ баларсан. Гэхдээ өмнөх согтуу лүү биш. Нилээн сериосны ааш цанта болцсон дайралтуудаа шууд хийгээд бүр дээр нь гараа суудсан заа. Тэгсэн сав босолдоо балан авгаа минь гэдэн харин лүү сонсогчгүй алсан хүний чинь тоогоор хурагчин тастна гэд гарлуун хурц зоогосгий. Сүүлдээ бүр сав шалдаа бууж ам гуйж үхэл царайлнаа.
Ингээд цусаа урсгаад таксинд суучаад нэг газар дээрэндээ хэсэг бөгж нуугдаж амьдрий даа ухааны бодсон байхад бидхий сэрүүн зүудлээ миний хөө гэсэн шиг ойр дэрийн хё аль хэдийн арын судалд нь суудсан цусанд нь хорж алчаад юу ч болоогүй юм шиг гараад явж шүү дээ. Ингээд ямар тааж алуурчин дөрвийн нэг нь өглөө. Манай хоёр их хүч гаргасан болохоор ухаан алдаж сэрэхэд алуурчдын холбооны цэвэрлэлийн хэлцээ ирж гисэн. Эдгээр яадаг гэхээр алуурчид хотыг сүйтгэж бохирдуулсан үед нь хуучин хэмэнд нь оруулж эмхэлж цэгцэлдэг цэвэрлэгээ идэг хүмүүс юм байна л да. Нөгөө талд сүм дээр ойр дэрийн осараагийн юу гэж гуйх вэ? Тийм хоригдол алах болтугай гэд гуйж байсан чи даамп яг хажууд нь ирсэн хараа зогсож байт юм да нэг эвгүй. Осараагийн пөө гайхалтай бурхан минь баярлаа. Шууд уулзчихлаа гэдэл манай хоёрын тулаа эхэлнэ. Явж жагсаалтын хамгийн царай муутай танд таарлаа гэд даампыг хэлэхэд осараагийн даамп тандан хөөе чи япон хүмүүс яаж залбирдгийг мэдхүү. Эхлээд хоёр бүхийг тэгээд хоёр алга ташин дахиад нэг бүхийгөөд зоос шиддэг юм гэдэг ёо. Осараагид хэлэх гоё болтгүй байгаа шүү. Уур нь хүрсэн даамп биенээсээ нөгөө зэвсэг болох өргөсөө харгаж ирээд л жинхэнэ алан талан гэсэн ч осараагийн чи юу яриад аа? Гэрт чинь шавж орж ирвэл чи алан үсттэй. Манай гэрт чи ирчихсэн байгаа болохоор би шавж алах гэж байгаа төдий гэд хэлчихэж байгаа. Даамп уурандаа осараагигийн зэвсэгтэй цүмхийг өөр тийшээ шидлэхэд өөр энгийн хүн дийлхээргүй цүмх байсан байдаг шүү. Осарааги гэхдээ юу ч хийж чадахгүй гэсэн боловч үгүй ээ. Осарааги харин ч даамп руу бүр ойртон зэвсэг рүү нь өөрийнхөө гарыг бүр нэвт оруулахад тэр аимшигтай хуучны турсамжаа сандаг. Даамп багасаа өргөстэй зэвсэгтэй өгөө төрсөн юм байна. Тэгээд амтан ч хайрлаж тэрвэрч чадахгүй, хайртай хүмүүсээ ч тэрвэрч чадахгүй, тэрврээд л шууд өргөсөөрөө алждаг байсан. Тиймээс өөрийгөө хайрлагдах ирэхгүй төрсөн гэж бодсоор сэтгэл нь ийм хүйтэн хүндий болсон юм шиг байлээ. Өвхөөсөө өмнө би зүгээр л хин нэгэнд хайрлагдахыг хүссэн гэж хэлэхэд осараагийн зөндөө их хайртай гэж хэлээд түүнийг хідэн хэсэг болгон тасдахад осараагийг бүр ямар гайхалтай үзэгсэлэнтэйг биширсээр даамп үхнэ. Ингээд хоёр дахь алуурчин өглөөгч. Энэ үеэр Хэсүгэ Пискүтэйгээ хамт алуурчдыг хайсаар Кашима харин Сларын босс Узукитэйгээ хоёр алуурчин үхцэн хэсэгтээ ойр дэрийг саатуулж чадлаа адэргээд уцаар ярьж байхад апат энэ хэдийг ашиглаад байгааг ойлгосон бололтой өрөөнд нь ороод отоо зогсож идэг. Кашимаг хідэн хэсэг болгочоод гараад явнаа. Мэдээж Кашима хөхгүй штэ. Харин уцаа таслаагүй байжээ. Энийг нь Узуки сонсоод зүгээр харин ч дураар нь орхил гин. Гэтэл минималист Сакамотогийн дэлгүүр рүү орж харагдаж байгаа үзэгдэл гарна. Дотор нь мэдээж түүний эхнэр аавыг байгаа штэ. Ингээд эхний хоёр анги дуслаа ёо. Бас л эхний хоёр ангиас эхлээд нэлээд чанга тулаанууд, солиотой эгзэгтэй мөчүүдтэй дууслаа. Тэгээ дараагийн анги нь мэдээж гарахаар нь шууд яриад өгнөө манайхаа. Хүлээж агаарай. Та нарт маань хэр санагдаж байна? Яа харахгүй Юки нь бол хүлээлттэй байсан болохоор маш их тогтолж үзсэн.